Yeah man. Come brother. Move it, move it. Come. Такса үзүүлээ тавтай морил. Brother. Yeah, Come. yeah, yeah. Hey, Mr. D. Hey, what's happening, Ne man? brother. Yeah, yeah. Welcome to What the Town. Яман бууз байна. За тэгэхээр загасчны замнал season 1 эпизод 20. Сар шинийн мэндэ Миндамөр гэж мэдлэх юм биш. Дордтой ирсэн. Сар шин болж байна. Шинэлгээ хийнгээ эпизод 20 хий гэж бодлоо. Буур орох гэж байна. Буур халах гол руу аль нь вэ? Аль нэгэн рүү. Ер нь бол хоорондоо ойрхон учраас буур болон халах гол руугаа чиглэл явах гэж байна. Өнөөдөр бол шинийн дөрвөн тэгээд ямартай ч ийм ойрхон ирчээд те ийм ойрхон ирчингуудаа буцах жоохон хайрын санагдсан учраас буур орохгүй явж байна. Буур дээр цоолдгоо гэж шүү. Хүмүүс цоолж тор тавьдаг болохоос тэгээр барьж ирснийг мэдэхгүй гэж байна. Тэгэхээр бараг анхны автор болж магадгүй. За тэгээд ямар ч байсан яваал үзье. Болохгүй бол халах гол дээр очиод цоолоод үзье гэж бодож байна. За тэгээд хамтран ажиллагч Nature Hack Mongolia, Nature Hack аялын брэнд байгаа. Аялын бүх хэрэгцээд бараг Nature Hack-аас сонгоорой гэж хэлмээр байна. Description руу ороод линк дээр нь дараад шууд холбогдож болно шүү. Баярлалаа. Савор хур амтлагчны Савор брэнд Монгол амтлагч байгаа. Хур амтлагчны та бүхэн сонирхоод үзээрэй. А гэж ванили. За ингээд Савортой баярлалаа. Dentawell гэр бүлийн шүдний эмнэлэг. Гэр бүлийн гэдэг тодтолтой гэдгээр одоо хүүхдүүд бол божигнжсэн бараг цэцэрлэг шиг газар байдаг. Та бүхэн очиод сонирхоод үзээрэй. Ер нь бол манай гэрийнхэн бүгдээрээ Dentawell шүдэ татгцсан байж байгаа. За баярлалаа. Dentawell уртын замд маш яруу санд руу загасчилдаг учраас хоол хийж амжихгүй маань бодолцсон Holly брэнд манайдаа хамтарч ажиллаж байгаа. За ингээ Holly брендийн 5 төрлийн бүтээгдэхүүн байдаг. Хамгийн сүүлд кальвижим гарсан, солонгос сол, бусдууд нь дандаа хятад хоол байгаа дөрвөн төрлийн идээгүүгээ идэж үзнэ. Юу гэдэг вэ болоо очиж байгаад бодъё те. Holly брэндтэй баярлалаа. Болгож гүн хөлтөөсөн бэлэн хоол шүү. 15-аас 20 минут зөөлөн гал дээр халаагаал янзын миний хийсэн хоол маш амттай болж байгаа. Оохоо. За баярлалаа. За тэгээ мэдээж donation нийлгээд бүх хүмүүстээ баярлалаа мөн like, share, subscribe дардаг бүх хүмүүстээ баярлалаа. А өмнөх дугаар дээр хэдий зутарсан ч энэ дугаар дээр бол маш тансаг явнаа гэж найдаж шүү. Тэгээд гоё зүүн мөсийнхаа зүүн урд хязгаар дээр очихно шүү дээ. Одоо яг ингээ халах голын дайны түүхэн газруудаар явж арай амжихгүй. За тэгээд баярлалаа. Тэгээд ингээд эхлэе да. Боги маань ирээгүй байгаа нэрэ. Боги одоо замд явж байгаа. Тэгээ богийг тоснох ажилтай. Одоо нэг 2 3 цагийн дараа боги ирчин. Тэгэхээр нь тосоод тэгээд шууд бараг тэгэл хөдлөх нь шүү дээ. Шөндөө хөдлөөд өглөө очиж эрт буур дээр очсон бай гэж бодож. Бүгд дундаа ор. Төрсөн өдөр биш энэ бол рата таван бас. Төрсөдийг нь тавиад King рата бас. Зээ. Илгэрэн хамглан, төрлөөрөө төвшин амгалан, саруу сайхан эрүүл бахтам, зон олон минь онд мэнд welcome. За ер нь нарийн ногоонууд их зүгээр идэх те. Тэр нэг хотоос гарахад байдаг нэг өдрийг ингээ нийлүүлээ савлцсан байдаг байхгүй жижигхэн тэр их амраа. Энд гэхдээ байхгүй. Нойтос сэлб байдаг. Энд чи да. Печи. Ямантуудаа гах мах байна заяа. Шөө юу нэ? Соустой их нэ буулгах нь байна. Юун төсөө гурав нэ. Өөр ямар хоол нэ? Энэ хэдэн төрөл нэ? Нааш цаашаа хамгийн түрүүнд дуустдаг баха. Монголчуудын хамгийн их иддэг хятад хоол шүү дээ. За гурав хоол нь гэж үзье заяа. Өөр дээр бол ерөнхийдөө өглөө очиод маргааш оройн ирнэ гэхлээр бараг 2 хоног шүү дээ. Хей. Аль супермаркет нэг явах юм уу? Ха? Тий тэ. За ингээд ивент итгэжтэйхаа бүтээгдэхүүнийг хамгийн түрүүнд авч байгаа юм шиг. Мяго энэ үү? Над жижиг нь. Энэ үү? Эй, босоор. Сүүний сонголт юу байгаад байна? Энэ юу вэ? О, литрийн сүү гэж шүү дээ. Шингэн сүү гэж шүү дээ. Шингэн сүү авчлаа. За бэлгэнд юу юу ирлээ? Бэлгэнд хэрэглэх юм ирлүү. Юмаяг дайлаша хаяаша өөрийг чинь хэнкүү хэнкүү Уан суун сууарэгэ дэрэн алмаар хүрүү чинь thank you welcome Ама ganja fama ganja fama Аа? Мэдгүй мэдгүй дээл өмслөөр л ингээл цаанаасаа нэг нэг жоохон юм бой бойтог дуу болчих юм биш үү? ganja fama Ой A few minutes later. Яа даам бэ? За. Нутаг мутгаа нэг юм юм олохгүй. Тэрэгтэй дээ чи энэ чинь тээврийн газар нүүснийг яаж үдтий? За сайн явж ирвөө. Сар шиндээ сайхан шилсэн үү? Хүү яаж чад сүүлэх нь давраад гараа. Ингэсэн байхгүй. Худлаа яриа дунд нь нэг харагдсан шүү. Агомо кавер цаашаа холхон байж жирш Агомо тила За одоо ингэж явна хэвтүүлээ. Чойболсот баг хүрээгийн застав 130 км. Урагшаа явах юм уу? Урагшаа явна. Тэгээд Минингийн отряд газрын тосны 21 дэх талбай ингэж бөөр орно гинэ. Гэхдээ 19 дэх талбай руу явдаг бас зам байгаа. 19 дэх талбай гэхээр арай ингэж орох болов уу гэж бодож байна. Байста би надад чи юу ч ойлгохгүй байх. Яа нэг урагшаа яваад. Баруун тишээ яваад, зүүн тишээ яваад. Тэгээ Зүүн урагшаал ер нь явах Одоо байхгүй. ийм энд байдгүй юм уу бөөр? Үгүй зүүн урд байгаа шүү дээ. Зүүн урд хил дээр байгаа шүү дээ. Хойно гэж. Урд Орос хаана байдгийг хойно үстэй. Орос хойно. Бөөр чинь хятад талд хилтэй. Шивш. Энэ хавцаа байдгүй лөө. Одоо дорндын газар нутгийн энд. Энд гэдэг чи яг гэдэг юм. Мөг яах вэ? Ямар муухай. За би чамд энэ энэ дээр харуулъя да. Яа идэ чамайг нэг. За одоо наадах явуул. За за чоолсон заяа. За тий. Оо дэлхийгээс гарчлаа. Мап маань харагдахгүй байх юм. А за. Энэ биш үү те? Энэ вэ? Энэ том ус. За тийм. Энэ их ус. За тийм байна. Ингээд урагшаа яваад ингээд ингээд ингээд. Наашаа бас арай л огцомдсон байна саяхан. Гэхдээ яг ерөнхийд нь зурж явахгүй юу? За одоо за одоо ингээ заяа. Би нөгөө нэг чиний зурдгийг чи олсон боо. Чи зураад байсан чи чиглэл гингуудаа замын бичлэг нээчж байгаа хөөхгүй. Аа явсан замаа. Өө. Аа энэ бүр бүр өнөөдөр жингөө явсан зам харагдаж байна. За энэ болохгүй. Одоо тэгэнгүүт энэ ингээд энийг устгах нь тэгсээ хаана вэ? Яг нь нэлээ олон л бичигдэх байхгүй тий. Тэгээд Энийг устгах гэжээ. Устгах. Тийм. Хаана устгах чи? Аа яаж Тийм. дорндод хийсэн бичлэгээ устгаад байгаа юм уу? Гээ гүү гүү ер нь яаж устгах юм бэ? Чи толгой эргүүлт юм байгаа зү. Чи ямар сони юм бэ? Устгах гинэ. Өмнөх чиглэлийг устгах. За Аа устгахсан. Одоо ингээ байхгүй. За Одоо шууд тэгэнгүүт бөөр гэж. за одоо хайлаа. Чиглэл дээр орно заяа. Замын бичлэг нээлттэй байгааз. За энэ бол явсан замын тэмдэглэн заяа. Энэ ойлгомжтой. За одоо А энэ сорч нь энэ хаана хаанаас бэ? энэ шүү. А за тийм байна. А за Бөөр. өөр нуур. А ялалт баг гээ явчих. Тхөө. Баг руугаа явъя. Багаас тэндээс яаж салах юм би баг санаж байна. Ял ялалт гэж шүү дээ. Ялалт баг. Ялтын 8 гэж байсан. Үгүй. Үгүй. За ингэ чи Шууд халахгүй ингээд гараараа заачаач. Шууд энд ирээ. Харин тэггээл байна. Халахгүй л халахгүй л энэ зам заасны аж ахуй гэнэ үү? Заасны аж ахуй. Заасан баг халах юм бол халахгүй л буурын энэ энэ цутгалан халахгүй л халахгүй л энэ цутгаж байгаа энэ. Тэнгүүт энэ нөгөө амралтын газар ч энэ хоёр байдаг. Энэ нөгөө Дэлийн зэрэг шайл үлээ. Бас энд байх хэрэгтэй шүү дээ. Хаан жилээ байдаг. шүү дээ. мэдхгүй би харин яг бас нарийн сайн санахгүй байгаа юм аа. Ялалт өө энд үйж штэ. Энэ баг байна. уу? Гол энэ 20 урсч байна уу? Урсч байна. За энд очие заяа. Болцсон За уу? урдуур хойгоор яач явах юм. 352 км гэж штэ. Мач. За ингээд одоо явах уу? За хэрхийг тэнгэр мэдтгүй. Ер нь бол явж үзээгүй хүмүүс л явах гэж байна. Тэнгэрч биш газар юм. Мап мэдтгүй. Газрын зураг мап хоёр мэдтгүй. Тэгээд ерөнхийдөө халахгүй л пайзаараа дагаа явцдаг дөө л гэдэгжсэн. За тэгээ халахгүй л орлого хаан цоолох юм бөөр бөөр дээр цоолох нь уу, гол дээрээ цоолох нь уу мэдх юм алга. Ямар ч тач явъя да. Тийм үү? Окей. Цасхан залан уран шин зам гарган Гарц гарамнын зуран жинхэнэ жарган Хүчаун чи дадад өгөхөд ирчаун шалбаа Цагдаа зогсоосон. Баярын өдрүүдээр үлээлгэж байгаа бах тийм үү? Кино минь уугаагүй шүү дээ нууцаар. Яла. Баярын өдрөөр яла. Баларси. Сар шин сайхан уу? Сайхан. Дордоо ирсэн чи ямар байна? Дордод сайхан байна. Ойрт ир шинлээгүй. Тэгээ сайхан шинэллээ. Аа сайн байна уу? Аа сайн байна уу? Баярлаа. Яа, гэхдээ түрүү уурсан нэрвлэн гарчих юм дэ гэж хальч хийргэлээ шүү дээ. Олон цаг өмнө уусан юм да гайг бах те. Шар тустай юу? Тэ? Нэг хундах шар тустай нэрвэл хусаа хийсэн шүү дээ бууцны араас. Гайгүй ээ. Сайр замаар хүүхэн авахар хүр зав. Дайрч явхад ганган шараа тавьж ав. Тэнгэн тэмэний ачаа хурштан арби тоног кила хөдөөдгүй чила. Хаацаныг тулгаж аваад газар шорох сийч. Хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх. Агомо гавир цаашаа холхон байж чиршээ. Агомо кила хөдөөдгүй чила. Арби да найдаад ханхалцаад араа дадаг тэ. Араанда хийгээд хаацалхад Хэлж ярьдаг л байсан. Тэгэл яах вэ? Өөрийнхөө мэдрэмжийг тэгээ яагаад ч болиулъя болон тэр хүмүүсийн үгээр бай гэж чадаагүй. Хятад хөгжим бол үзэл бодлоо илэрхийлэх болно нэг юм. Өөрийнхөө юмыг буудлан гаргаж юм ярьж хэлмээр байгаа. Би гэсэн үзлээ зэглэх хэрэгтэй. Биднийг зүг рүү чиглэх болж ажилтаг. Чичааны чимээг танг олмаачаад рата дотор жаргаж явхад гадаа тачигнаад хүн нэрээ тогс өдөө. Ирлээ дээ. А? Ирлээ дээ. Ирлээ. Бензин дуусчих. Өчигдөр шөнө чамаа унтчихад Мененгийн талд 3 төрсөн. Хамаг бензинээ нар цааш явж од үрээ хийсэн. Уг нь 350 км авцаа. Тэгэл бензин манд дууслаа да. Шар асцсан. Шар асаад бараг 30 явчлаа тийм үү? Дадаг тэ араанда хийгээд хаацалхад давхгүй даваагүй. 12 seconds later. Ямар амар давхт юм бэ? Мэдгүй ээ, зүгээр бензин дууслаа. Бошоохон гэж хонгараар зүгээр зам гаргаал өслөө шүү. Хаяа Бензин колонк цагтаа онгоо нэгнэ. 9 цагт. Тэгээ одоо яг 8 болж байна. Өглөө сүйтэй цайтай бууз хийдэ да. Бүтэн цаг одоо тэгээд цай л идэ өөр юу өгч тий. Бензин байгаа нь их юм тий. Тэгэхгүй бас баларж шүү. 300 км 350 км явхад л бензинээ дуусгачлаа шүү дээ. Их төрсөн дөө шөнө тий. 3 төрсч үү. Нийтдээ. Нэг ойрхон хоёр хол төрсөн тий. Чи намайг зам их муу сонгодог гэсэн те. Тэр чи би өчтөр шөнө нотлоо ш. Чи яг хаа хотоос ирсэн гэж шууд дан унтсан те. Чи одоо ингээд нийтдээ 1000 км явчихсан юм ба шүү дээ. 1000. Тэ 1000 км. Нэг дороо. Тэ нэг дор машин сэлгэж. Мах идэхүү. Чи юу ч идэхгүй юм уу? Би зүгээр цай л ууж шин. Nomadic lifestyle, beautiful life. Хими тэнхэд надад талхэр газар нутаг зөндөө. Нүдэн судал хийхэд хөнгөн хүндээ. Авдар дотор алт эрдэн би баян өвдөө. Айлаас ирэхээр авдраа ухал зөндөө юмтай. Lion. Гэвч би зөвхөн баян байгаа сэтгэл ханаа юу. Амар тайван байя гэвэл За буур дээр ирсэн. Тэгээ буур дээр хүмүүсийг чих тавин чагнахад цоолж исэн хүн ер нь байхгүй юм шиг байна. Тор тавьж загас барьдаг. Ан агнуур аж ахуй гэж бол бичиг бай тээ. Загас бол байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр цооллоор байх байлгүй дээ. Гэхдээ энэ том нуурынхаа хаан цоолох юм бөө мэд. Одоохонд бол яг амралтын газараас хойшхноо ирчээл байж. Тийшээ алхаал үзье да тий. Юутай ч. Nomadic lifestyle, beautiful life. Гэнт зүвдээд байна. Шар тустай халаас нэрмэл уулзсан чинь өчтөр замд гарснаас хойш л ер нь гүйлгэлээ. Паларч ин одоо. Бараг 10 ид суучихгүй яач. Муу нохой ходоод нь шар тус тогтохгүй гэж. Йоо, олдоогүй дээрээ би бутлаа. Beautiful life. I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam bigalo, bam bam bigalo. Ooh, beautiful life. Only nomadic lifestyle. Beautiful life. Эргээсээ 200 метрийн наан бол цооллоо те. 300-аад метрийн наан ч юм уу. Тэгсэн чинь бас хөөхөн метр гарan гүнзгий байна те. Аюу гоё харагдчихээн. Гэхдээ загас харагдахгүй байна. Тэгвэл нь жоохон наашаа дахиад нэг 50 м яваад цоолох гэж үзэж байна. Үздэм үгээ байж байна. Ер нь байдсан болов? Үгүй цоолд юм болов? Нэг цоолсон юм харагдахгүй. Нэгдүгээр тийм баг. Тор тавьдаг гэж бас сонссон. Манга боль. Ой, үгэнд оргуу ордгоо мангастай болцчих. Чи үгэнд ороорой чи. Тэгээд баг анхны цоолоод дэгээгээр загас ярих чинь хайлаа юм болов. За яа тий. Усал байгаа бол загас байх боломжтой шүү дээ. Нуур юм чи. Дэрэлээ бүр машиныхаа багажны доор хийцэн чи. Хамаг юмны цаана хийцэн чи. Буруу юм байна. Ойрхон авах хэрэгтэй юм шүү дээ. Отголж ижил дэрэлээ ашиглахаас. Одоо тестийнхаа нүхүүдийг юу вэ те? Ингээл л үзэхээс те. Наад би шуураа гарч ич байна. Балаг байна да. Гүн рүүгээ цузаа үлдсэн байна уу юу? Ээ. Буурнур маань өгөн шиг, өгийн нуур шиг шууд огцом гүнзгий биш юм байна те. Налуу. Хамгийн эхлээд хайлаа эргээс нэг холдохгүй ясан чи шууд 50 сент явал газар тулцс те. Эргээс нэг 100 м. Загас байна уу? Жижиг жижиг загас. Аль хараатай ямар юм бэ те? Аль хараатай. За за. Чид. Нэрэ. Ээ тийм биш те. Аль аппарат шиж үзгөө. Жижигхэн барьж үзгөө. Гялс. За чи цэвэрлж би гэлс нэг аваад ирээ. Ямар загас юм бол нэг цагаан юм байна те. Жижигхэн юм гэхэлэр чи операшн хийж үздэг юм уу? Улаан операшн хийж байна. Ийм жижигхэн. Чиний авчирсан. Би бас өгөөшөө мартаа явцсан байсан шүү дээ баярын өмнө. Өгөөшийг бол шууд шинээр нь хэрэглэх хэрэгтэй байлаа шүү манайха. Нэг авсныгаа шууд тэндээ барьсан бариагүй те. Загас тэжээгээч болтгоо орхиод явцсан дэр юм бэл те. Хайлаа нэг амар хямгатаа аваа яваад исэн чинь өмхөрч зүс те. Хайлаа чи нэг гялс түргэн барилтын рекорд тогтоогоогүй те. Ирээ шууд барьдаг. Тийм юм үзчих гээл. Жижиг чамаагүй загас. Хүн амтан загас барьдаггүй бол энэ үлэн л байх хэрэгтэй доо. Аа хөрх явж штт. Яваад байна. Аа за одоо турсан. За нэг 10 минут төр чимээгүй үзье те. Нэг барьчил хайлаа тэнд нөх хугацаад жоохон сууя. Чапак юм болоо. Цагаан юм байсан те. Сая баг баг гэх амар татсан. Баг баг. Бэнэ. Олуулаа явж гинэ. Сүргээр юм уу? Явсан дээр ичгтэй. Хөлтчтэй гэсэн. Ил гараад ирлээ. Том загслуудаарэ. Бөмбө асуудлуудыг клости сааралж бүрдэг клости заавалчгүй даван тулан trust me yeah. Чамай би харах дорман сурч хүрхөдөр таашаал даман сурч үлдсэнгүү тоомоч намсун дэмий гэдэг мэдвч өрн байсан. Чамай би харах дорман сурч хүрхөдөр таашаал даман сурч үлдсэнгүү тоомоч намсун дэмий гэдэг мэдвч өрн байсан. Сая нөгөө жижигэн заснуудаа барьж исэн чинь өдгөө хоёр залуу таарад зөвшөөрөлтэй тороор загас барьж байгаа. Одоо тороо шалгахаар явж байгаа гэж. Тэгээ тайд дүрс бичиж болно гэхлээр тор тавьсан газар л явж байна. Fucking another day. Fucking another day. Fucking another day. Fucking another day. Өнөөдөр хараад ирсэн нэг хивээс хажих өдөр. Fucking another day. Харсан. Хамгийн амар нь юу гэж? Юу юм? Жижигхэн нүх гаргадаг юм байна. Нөгөө юугаар дэрэлддэг юм байна. Аа бүр юм цоолж гинэ. Зүгээр амар соолт юм байна. Ань бөөр дөөр ийм том ийм овоосон мөслүүд байгаа гэсэн энэ юуных юм уу те? Цааныгийн мөслүүд юм байна те. Сая тэрнгээр бас байгаадсэн шүү те. Та одоо юугээ тавих гэж байгаа юм уу? Тороо. Гарах гэж байна гэж. Аа тийм үү. Хөлтцөн гэсэн үг үстэй тэгэхээр те. Цоошин нүх ухтаач бүр ингэж томор годог гэж. Тийх байх те. Одоо энэ хэд хонуулсан гэсэн үг үү? 7. Аа. Дагсны аж ахуй гэсэн үг юм ба шүү дээ. Албан ёсны. Баялагын яриадсэн. Ямар юм байт юм бол тор мор гэж амьдралдаа шүлцэн одоо сархан дээ. Яа сая мөснөөр ямар хоол явд юм бэ айл шүү. Тэр голоор нь ингээд юм овооч юу юм? Ее. Тэр чи би цөмөрчүй гэж айхад. Ээ бас хүнд хөдөлмөрт орох юм байна шүү. Тэ. Хар хөт. Өвөл өдөр чи бол бас хөлтөнд чангас. Тэгээд өдөр юу Тэ. Уруудаа нүдгүй шуураад. Одоо тэгээ нөгөө хизээнээс эхлээд хэднийг эхэлдэг. Ер нь 11 сараас өдөр тэгээд ингээ цагаас өргөөд дуусна. А тийм үү. Одоо тэгэхээр чи тэр 11 сар чи мөс зүс нэмгэн та нар одоо яа аюулгүй байдал эвгүй юм бэ тий. Амар бол байггүй намрын мөс ер нь Хатуу юу? хамаагүй. Гоо ороод. Хаврын одоо энэ 3 сар ингээд дулаараад ирэхлээр зузаан ч гэсэн амар сэрэг болчдөг гэсэн үү? Одоо арай болоогүй юу? Тийм үү? Гол төрүүлж тэгэж гисдэг үү? Нуур бол арай хожуу юу? Харин тийм бах те. Хоол чинь нэг арай жоохон урсгалтай. Урсгалаараа нөгөө цөм түрээд явчихдаг те. Би одоо ойролцоогоор одоо нэг ингээд иймэрхүү зайлд тавьсан торонд хичээн загас гарчихгүй. А янз бүр тэр бол одоо ёстой яндаа. Ёстой яндаа юу? Хоосон ч гарсан дүүхээ. А тийм үү? Тийм шүү дээ. Тэгээд тал нь 100 мото гарсан ч. Хээ. Тэгээд ер нь буур дээр дэгээ тавьдаггүй биш үү дээ. Хүмүүс ирсэн явж идэг. Байдаг уу? Тий, хонж моноод дээр явж идэг. Тийм үү? Жижигхэн жапанг бол байна. Жапанг гэдэг жижиг чи. За мэддэг хүмүүс асуудаггүй л хайлаа сандраал гүйлддэг гэсэн. Ий тасалжлаа. Нэр ийм урт нь яриа. Яг тийм үү. Аха. Яаж нөгөө талаар нь ороод нөгөө талаар гарах гэсэн үг үү? Энийг яаж гүйлэх юм? Энд явдаг юм бэ? Аа. Аа, нөгөө нөх рүүгээ чиглүүлээ явчих тийм үү? Ваа, юу таа гэдэг. А тэгвэл энийг гаргаж ирж хороо эндөө уйжаад татчих нь шүү дээ. Энэ их сүртэй зэвсэг шүү тий. Харин Чи би дээр нүх гаргах зүгээр үлгэрээ юм бол. энэ үзүүр нь гарч. Аа, татчих тэгээ. А ногоон нь томных юм. Энд ч яг зүр үү шүү дээ. Энэ хоёроо 200 тоглох. За тэрийг аш 50 ирэх үү. Тавихад бол арай бага нөхөх гаргах уу? Яаж яваад вэ? Яаж яваад вэ? Би нөгөө сайн нөгөө баяраар нэг хэсэг дээлээ өрссөн чи ингээ осорч. Тэр миний дээлээ ханцуу маань жоохон уртцсан байхгүй юу? Тэгээд нэг бол ингэж явна. Ингээ явахлаа нөгөө нэг нөгөө зураг шиг очсон. Нэг бол сайхан үрж явна, нэг бол нэг ингэж явна. Тэр эвтэйсэн. Чапаккудаг гэсэн нэр бодоолгож идэв шүү дээ. Барилаа барилаа тавилаа барилаа тавилаа. Чи эдэм ирсэн. Хоёрыг уу. Би та зүгээр бичлэгийг дараа нь хараарай заяа. За яасан. Би зүгээр дэгэ мэгэ юу лээ? Уурга мурга хэрэглээч. Юу гар яаж ирсэн? Гараараа ингэ бидэрч байгаа л. Уурга хэрэглээг аа зүгээр сатурга барьж байгаа уу? Бас тэгж барьд юм билээ те. Мэргэжлийн хүмүүс тэгж барьдаг баха. Аа зүг зүг зүг. Яна том цагаас анаас барьмай. Харин одоо Тэндэл үзэх. жоохон гүн рүү явах юм шүү. Тэгээд үү. Энэ хүн байна. Гүн рүү л явсан байна те. За хоёлаа машинтай гүн рүү хальт явал зориулах уу? Харин тий. Одоо отөлцөөч ч юм уу. Сом налин сазаан гэхлээр сазаан ч нөгөө ёроол хийдэж штэ. Тэгээс отоглоод хаялаа нөгөө жигнэсээ ийм савнд нөгөө нэг тижээлээ зурж үзье тий. Би нэг гаран дээр ингэж зураад шүү. Чи шал буруу гэсэн шүү. Тэгэхээр нөгөө юун дээр хөнхөнд хийж байгаад ингэж зураад бөндгөр бондгор болчиход авчирч байгаад шууд сазаан гэж үзье тэ сазаан л ярих гэж үзье тий. Тэнгүүт Сазаа аюу том байдаг чинь. Ийм том байдаг чинь. Ийм том байдаг чинь. тийм юм байгаа. Тий. Өөрийн сазаа гэж баг байхад амар мангар мангар хөдөөсөн сазаа ирдэг гэсэн байдаг шүү дээ. Одоо энэ сэтгэлд нь тэгэлүүд байд юм уу? Аа. Ямар нэгэн дэгэ мэг байхгүй юм тий. Энэ садууханд л Хоёлаа яг ёндоотод таарсан биш. Сүүлийн ажлынхаа сүүлийн торон дээр нь таарсан биш тий. Яана юм гарч ирэх нь үү? Аа. Тоодгүй юм байна. Чи бид хоёр бол өөртөөсөө болд юм биш. Яана яана гэсээр га цайрд юм шүү. Гэтэ би бас яг тэгж л бодоод байна. Яана гэж бодоод байна. Яадаг л байгаа та. Гэж юу. Ингээд хэрцэн тор юм бэ шүү дээ, тэ. Яана. Бага бага. Бага. Бити өөрийнхөө муу юмыг энэ чинь гэх гэдэг. За sorry. Эй, сазаа. Мөн үү? Ии нэг сазаа. Оо шууд ингэж салчих юм уу? Ии дахиад Аа! Бэктом сом гараад ирсэн. Үу амар сом. Пүү зэрлэг том. Аа ингэж амар байцалтай юм шүү дээ. Аа хөлтцсөн юм уу? Аа. Бэктом сом. Байна гэсэн чи байд юм байна тий. Дахиад нэг савчаа. Карас. О, карас уу? Крас. Оо, арай дөөрөө тий. Арай та. Цагаан тий. Карас хараагүй бас утсан биш. Бацаан байхад бас тэрлэнгээсээ барьж исэн карас. Тэгээ бас л авчаа. Ийм сэрүүтэй бас тий. Гоё бас тий. Тэг ийм гавтгай тий. Ийм бүргээ бууж. Алганархгүй байгаа сте. Одоо мөн үү? Тий. Бөгийн тэр алгантай адилхан юм байна. Монгол нэрний хонд алган баг. Тийм үү? Яа би байж чадахгүй. Үнийг алган шиг барина гэж ингэж үү. Яа ямар хүн бэ? Бактом юм биш. За ингэ цазаан тэр энэ карас ялгаа нь Нөгөөх нь сом уу? Энэ бол мангар айт юм байна уу? Татлаа. Хэлээ дээгэр нэг юм сом татна байгаа. татчихвал үгүй. Дахиад сазан уу? Бактом сазан гараад ирлээ. А сазан юм бор өнгөтэй юм биш үү те? А шар өнгөтэй янз бүр байдаг. Тийм үү? Шар шар. Энэ бол өстө мангар том сазан. Надаа. Хамгийн дээдлийнх нь 16 илүү. Хилээ. Хилээр нь ярьж чиод нэг ажихаа болохоор мань ханд чи сантиметр. Одоо ойролцоогоор хэр том гэсэн үг? Сантиметр метр. Наачнууд нь 2 3 хил 2 2 хил гарна. 2 хил. Хей 16 хилээс ийм мангар уу? Яа, тэрийг татаа гаргачих уу? А энэ юу вэ? Шимэгч үү? Юу вэ? Энийг л өгвөл хитэн дээ гэлээ. Тэг нь хийжүүл. Үгүй энэ бүр наалт. Мэдэрчний хоноо урамууд. Сазан харин газрын ёроолын эзэсдэг гэсэн тий. Сом гурав бүгдээрээ юу? Хамгийн гоё татна. Энэ үү? Сазан уу? Дор манай дорж байгаа юу дан сазан л иддэг шүү дээ. Баярын ширэн дээр би сазан идсэн. Хизээ. Сая сар шинээр. Хаанаас ямар загас болоо авчих. Тэгээс манайхад аймаг руу авч зар. Аймаг дээр очиод авчихгүй юу? Өөрөө барихгүй яасан. Үгүй хүн дайлж байгаа юм. Аа за. Би тэгээд ямар Ави идэхгүй өөрөө бариагүй юм чи гэх юм уу? Гэрт бол нэг том зэвэг байгаа шүү дээ. Сазан зөндөө гарч ирж шүү. Яа. Чиг улаан хаанаас олох уу гэхгүй. Чиг улаан амар иддэг те. Өө жижиг чапако. Юу вэ? Цагаан өөр загас шүү дээ. Юу гэж загас юм? Цагаан загас. Та хэд болоо? Бит хоёр авсан сая биш үү? Биш ээ, чапакос арай үз. Оо хийсэн. Хоосон хийсэн. Хоос юм байна. Хоосон байна. Юмтэй гарч ирэх үү? Гарч ирнэ. Ямар юм байд юм бол? Бэлтгаал юм бах уу? Хаа, сэн сэн юм үзчих та. За нэг торноос ингээд одоогийн байдлаар 6 загас гарч ирсэн байна. Мултсан яаж? Аа, ингээд зогтчих. Аа, зүг зүг. Үу чи дуустах юм уу? Одоо шүтэж юм уу? Зөө мөө гэхэл утгагүй гарч ирэх юм. Чөлөөгөө гарч ирж шүү. 200 м дотор гэхэл метр дотор л 2 маяр гарч ирнэ шүү дээ. Миний усан дээр бичлэг юм аа. Тийм үү. Эвэр шүү дээ. Яа нэг дээр олон загас харсан чинь жоохон шок гэрчлээ. Гордоо төлөй гэдэг чинь өөр төрлийн загас гарч ирсэн тий. Одоогор дөрвөн төрлийн загас нэг хисаатай гарч ирсэн юм шүү дээ. Хавч хавч байдаг гэсэн хавч гарч ирэх үү? Ийм жижиг гэнэ үү тий? Тэдрийг л одоо энэ сацаа манзаа иддэг байх тий. За дууссан. Зя дууссан. Оо. Мангар. За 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 баяр хүргэе ямар ч их загас вэ? Үу наад. За ингээ өнөөдрийн Ваа, камер дээр хоёлаа ийм их загас хараагүй юм шүү. Мангал энэ соон болоо. За ингээ хоёр найз хамгийн юу юу. Хоёр найз хамгийн том сазаанаа бэлгэлсэн. Юу яасан бэ? Аккам байна уу? Баярлаа, баярлаа. За. Баярлаа. Тэгээ амжилт хүсье. Бид хоёр ингээ хөдлөе дөө. Тэгснэрээ тэнд үлдээсэн. Өөрөө болохоор юм сонирхоод аа. Манай хүн барьж тавьж, барьж тавьж балбаж өгч байна. Өөрийн зогсыг балбаж өгч байна. Чадахгүй өрөөдөр асах гэн. Ваяка йо йо, ваяка йо йо, ой ой. Ваяка йо йо, ваяка йо йо. Чилийн хин зүгээ Ранан гүний нүгээ Ам чимин хүртэн таашаа лаванэ Ам чимин хүртэн таашаа лаванэ Хар чилээ сонгох тавилан биш гээд Таны заасан замаар явна ча. Хар нүх таарсан таваад гарна нинжа. Ча бүхний гүлэн би саад бүхний гүйсгэн хар дэвтэрнэ. Ямар ч байсан жижиг загасмууд багсууд бол чапакууд бол зөндөө байна тий. Тэгэхээр том загас бол тэр талахгүй зутгаж байгаа тийшээгээ бол байдгаар л хийж байна. Гэтэ цэргийн ангийнх бүс юм шиг байна тийм үү? Хамаагүй болчихгүй. Дээрэс нь аюултай нөгөө нийлж байгаа хэсэг ер нь цөмөрчүүд идэг гэсэн тий. Аюултай шүү. Тэгээд дээр бол одоо тэгээд жоохон эндээс жоохон татгчлал татгчлах бах тий. Тэгээд одоо явж цайлъя да. Одоо өлсөж чинь явж цайлъя да. Зүрсэж чинь үү? Өсөж байгаа үстэй. Түрээс хойш ирээд хаял баах юм хийжлээ шүү дээ. Баахан самаа орсон. Тороор яаж барьдгийг харлаа. Өөртөө баахан чапак барьлаа. Өөртөө ч гэж би нэгийг барьсаа гэхдээ. Чи хоёрыг барьсан гэсэн үү? За тэгээ бусдыг манай отог манагч барьсан байгаа. Ингэж хэлж болж явсныхан дараа ингэж хэлж байгаа юм тий. Отог манагч. Ер нь тэгтээ тэр сазаа мазаа нь бол бас мангар л шүү. Аа тэр сом амар том биз тий. Хоёлын нөгөө нэг дөрөв дээр барьсан сом мом бол бараг хүүхдийнх нь хүүхд ач мач юм ааш тий. Юу юу. Өчндөр явахаас айгаад л байна. Тэгтээ манай саяны найзууд бол яг одоохондоо бол гайгүй. Тэгтээ 3 сар эвгүй шүү л гэж хэлээ тий. Тавар мэдгийг хайвал олдоно. Замдаа дарсан сарыг даван гарна итгээ. Хүнээс илүү зүйл байхгүй. Гадаа амар дулаах юм хэдэн градус вэ? Авчирсан хооллын мооллын маань гисчлээ үү? Мууцсан хооллын идмээр байна үгүй юу? Үгүй шүү дээ. Тэгээд яах вэ? Бэлгэний загас маас муутчлаа. Цацгаа хумбрыг ухаж агаад тарьж агаад 32 суу гэж бодлоо. Зүг. Байгалийн хөргөч юм уу? Сүү байна. Өчигдрийн авсан шингэн сүүгээ ингээд цамд хийцэн. Тэгээд хажууд нь нөгөө хоол хийх мах. Хоол хийтэйгээ давхар буруулаа байгаа нэ чи. Хөл жараахаа маань гисцэн байна. Жараахаа ийш нь. Тэгээ хооллын нүдээр бас гисэж байна. Бэлгэний сазаан жараахаа өгөөшний жараахаа итрээ. Мөн үү? Хараад байна уу? Шуурт юм байна тийм үү? Шууртлаараа элсэн л юу руу ороод ирэх юм шиг байна те. Тийм үү чинь. Тийм л байна. За болно дөө. Багалчия. Хоолоо оршуулад байгаа юм аа. Ямар муу явтай. Ингэж ингэж юм. Туй туй. Чи бас тэгэх юм уу? Гүй энэ зүгээр л тэмдэг болгож тавьж байгаа юм. Нөө X-Men дээр тавьдаг шиг л. Wolverine дээр тавьдаг шиг л. За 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 ерөнхийдөө төгөх гэжлээ шүү. За яг дежавю болчлоо шүү. За яг ингэж болно үстэй гэсэн чинь Би гараа оруулж ирсэн үү? давтагдчих шүү дээ. Дежавю гэж нэг давтагддаг юм байна те. Өмнө болж исэн чинь Өмнө болж исэн юм. Манга. би шараад авчих. Манго. Мангса. Хай. Хай мангс. Манга. Бүр гайхчихыг харсан. Манга. Машины урд бүр Манга. Нэш. Оо энэ хараа. Энийг шарах байхгүй бууз биш. Тавилттай үн гоё юм те. Үу. Цагаан сарын буузаа шарчиж байгаа юм уу те? Цагаан сарын шишиг. Family-шон. Бүгдний гэр бүл хамт амьдрах сайхан Family-шон. Бүгдийн маяг. Family-шон. Чимпэл шууд сууж гарна. Бүсээ бүслэхгүй. Яавла? Цонхоо онгоолож явна. Бүсээ бүслэхгүй явна. Мөсөн дээр. Йоо. Яана. Буруу юм зааглагчлаа. Сайлхаа юу мартчихваа. Хилтнийг мартчихгүй. Даарч байна. Яахлаараа готлогоо хүн Timberland-тэй. Аа, Ганган хүн. тэрийг яатсан. Эхнэртэй дэрэмдүүлсэ. Эхнэр таарч ийн гэсэ. Тэгээ шууд өгчсөн юм чи. Одоо тэгээд ханиад хүртэн. Өгөө дээр би нэг нэмэн гуталтай ханиад дүрээстэй чам дэрэмдүүлээд. Би юу Та ер нь дандаа дэрэмдүүлж явдаг юм тийм шүү. биш та. Яана одоо энэ одоо сом сазан карас дандаа нэг ёроолын ичдэг гинэ. Тэгэхээр хоёлаа жараахаа хийгээд тоглуулж моглуулж гэж байхгүй юм шүү. Гэтэ азаал үзье тий. Төрийн нөгөө нэг юугаар гарч ирсэн загсыг л барина да. Юу сом уу? Тараасаар Бактом уу? мэдгүй аль нь ч явамгүй. Аа тий тий. Ит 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 хөтөн хөтөн байна. Салхилангууд амар хөтөн болчихъя. Би нэг ийш нь олж чаддаггүй. Үн яаж чаддаг вэ? Сандгүй. Бууцтай ойлоод иччих. Шинэлгээнийхээ бууцтай. Ир баярлж тээ. Тэгсээ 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 бутагтай ирсэн ч баярлгүй яах вэ? Түл баярлалаа шүү. Буцаад энэ дундуур санамсаргүйгээр гараад ин жоохоо. Санамсаргүйгээр юу ч болдгүй юм байна. Санамсаргүй зүйл гэж манайхан байдгүй юм байна шүү. Бүх юм санаатай зүйл байд юм байна шүү. Яа аа эхлээд ингэж гаргадаг. Оо одоо саналаа. Энэ нүхээр гаргадгүй юм уу? Энэ юу нүх юм? Наад хурц гаргах гэж дээ. Энэ юу нүх? Ээ ухааны туйл юм а би нэрээ. Би сайн хийж өгөө. Үгүй би өөрөө олсон. Манай буурч ер нь аж ахуйн нуур юм хайшаа. Тэгээ загсны аж ахуйн нуур юм уу те? Бүх аж ахуйн нэгжүүд буйраас загас өрж цаашаа наашаа цаанаа цаанаа 8 8 8 хэд юм шүү. Тэгсэн чинь тэгээд хүн ер нь баг ирдэггүй гинэ. Тэгсэн чинь баг юм мэдгүй хоёр гарал анх тэгээд тийж. Хөдөөс нь жарахаа хийж байгаа шүү дээ. Оо нэг машин ирж байна. Нэг машин уу? Тийм нэг цагаан машин ирж байна. Хин ээж машин. Яас үгүй бэ? Чи таахгүй нөө? Би хайр таачнаа. Яа яа. Нөгөө юм уу? Тавтай шүү дээ. Одоо дэрэгт тэнэгтнэ. Сая нөхрөөсөө сурсан юм уу? Хийх гэж тэнэгтээ яг. Тэг. Нэг. Гинэ унтчих واخ. Аа. Ой чи миний сатар. Юу мартсан? Марцсан биш аваад ирсэн байна. Хаана? Йоо би ч би ч шүү. Ээ алдгүй. Эй, эй томото гараад сатар болсон юм байна. Юм юм байна уу? Танаа мангас л байна да. Өө Макс ч үгэнд орохгүй. Аа замсан. Зээ зээ угсарсан шүү. Чи миний нэг хэлбэрхаа тасдагчийг хайцсан. Одоо би хэлбэргүйгээр бахиараа л тасдаа. Миний бахиа нь. Тэнд байна. Хаана? Мэдгүй. Дотор Энэ хавцаал байх хэрэгтэй. Юу байгаа бэ? Би ер нь учир алдгаа боллоо. Алгаж явж байгаа, утгах явж байгаа юм. Адверк ч сүүх явж байгаа юм. А энэ. Яа яа. Хаана хаана. Дахиад машин явж. Юу портер явж штт. Болт нэрсэн. Йоо ч та. Наа. Салхиуд амар хөт юм уу? А энд нь ийм байт юм те. Дээр ягаа өмнө дугаар хайж энийг ойлгоогүй юу? Тэр дахны төлөвийг авъя гэж байгаагүй те. Манай дахны төлөвийн ерөнхий деталь зүйлүүдийг гоё баяжуулаарэ. Ер нь бол гэхдээ энэ болт тасард юм байл шүү. Энэ болтыг бас сэдвүүнд байлгаж ивэл их зүгээр санагдсан. Тэ? Энэ нарийнхан болт тасардаг. Юу дуурайд байна? Яа гэх. Энэ урдаас дайрж байгаа юм болов бид нар лөө. Хятад уу? Хятад. Үгүй л үү. Үгүй л. Яа, тэгтээ дулаахан байсан мөртлөө салхилгууд амар жавтай байна тий. Амар даа. За. За ингээд уцаарчгүй улмаас одоо ингээд амар аргаар ийл гэдэг юм. Ийл гэдэг юм хаанд орох юм. Ийл. Сонсохгүй юу? Тэр байвал ийл гэдэг. Тэр чи хитэл байгаа юу? Ядаргатай. Лимб тоглоод байгаа юм болов уу? Шаулны сүмийн лам уу? Ио л гэдэг. Одоо болчлоо. Шоолоод исэн чинь болчихсон. Ийм бол баг нэг явуултаар 10 таа явж үл их зүгээр юм байна. Энэ амар хурдан илэгдэж тасард юм байна. Гэтэ нөгөө гараар бол гайг байх л та нөгөө дриллээр хүчээр юу яхалаар холхиод ингээ цохигдоод эвдэрдэг гэж магадгүй те. Тэгэхээр энэ болтыг ер нь бол савцад гимгүүл юм байна да манай. Би бол одоо ингээ хоёр дахь хэрэглэж байна. Тэгээд энэ тасруул өнөөдрийн бидний загасчлал бол будаа тий. Тэгээ бас дрилний уртсагч гэж юм байдаг байлгүй дээ. Дрил болохоор ийм суурин дээр ордог байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань болохоор болохгүй ийм хавтган суурьтай. Амьдрал сайхан Familation. Үрди маяг. Familation. Ачаасан би. За юу их гэж байна? Хэдэн метр гүнзгий байсан бэ? Амар гүнзгий байна. Бараг 10, 15. Мэдгүй амар гүнзгий байна. Тэнгуут нь гинт дур хүрээд ийм байх юм. За арайч тий. За яа тий. Зөндөө жижиг юм байрлаа ш. Одоо яг жижигнийх нь хэмжээтэй юм шидэж үзээ л та. Угаасаа одоо орой болж байна. Жохон л шидэл харах боллоо тий. Тэгээ энд ерөнхийдөө ёроолын ичдэн буюу сазан, сом, карас хаагур идэм бол гэхгүй. Ямар ч дөрөв тэр торноос харахад бол тийм гурван загас гарч ирлээ шүү дээ. Тэгээ бүгдээрээ нөгөө нэг ёроолын ичдэн нөгөө манай хэрлэнгээс барьдаг загсууд маань бүгдээрээ байна. Тэгэхээр тэрийг би хүүхэд тогтоо яаж ярьдаг байсан бэ гэхлээр чигийн улаанаар зүгээр ингээ донх шиг бариад хөвөртэй тэгэл суусаад байгаа л барьдаг байсан байхгүй. Тэгэхээр тийм өгөөш нь хоёлоод байхгүй шүү дээ. Жижиг нөгөө улаан опер шиг болохоор тэр том сацаан тоон гэж бодож байна уу? Үгүй те. Яаж үгүй сте. Тэгэхээр зүгээр жоохон 30 минут 60-гаа шидчихээ тэгээд амар салхилаад байна харж амрыг. Тэгээд маргааш өглөө дахиж нэг жоохон үзэж жагаад халахгүй л орё гэж бодоод шүү дээ. Чи юу гэж бодож байна? Тэгээ те. Тий. Өглөө сэрээд өглөөний идэвхтэй цагаар ч юм уу хайлаа жоохон энэ нүхэндээ ч юм уу уцаж ирж байгаа тий. Энэ бол амар үнцгээ тий. Яа. Сая би ахар сүлээрээ унаад өөрөө ирэхгүй инээ төрөөд байгаа. Ахар сүлээ угуулсан юм ягаад ч юм инээгээд идэг гэсэн шүү дээ. Ав тигээ дам хийгээ дам шигээд байна. Нэг арах тигээ яаж шигээд Яаж тийгээд байна? Одоо дан тигээ яаж тийгээд яам тийгээд байна. Ав чамайг яаж тийгээд зан тийгээд. Нар ороод байна уу? 6 болж шít. Боги. 6 болж байна. Одоо ингээ харахгүй болчихсон тийм үү? Барил та. Яаж хайлаа нүдэрээ бүгдийг бийцт. Тэгэхээр хайлаа нүдэж чадахгүй. Харахгүй болохоор заас барихгүй шүү. Нүдэхгүй баг. Тэгэхээр налин бол байдаг гэх. Сон бол байсан те. Сон бол гарч ирсэн. Гэтэ орой болж байна, харахгүй болж байна. Энэ бүтэхгүй. Дээрс амар Жог суу. Би үү? Тий. Яа, за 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 за. Нар тэнд орох, нар унах чинь штэ. 2 уруу дутаа энэ заяа. Унгууд явна штэ. 2 уруу. Гарч байна уу? Нэг уруу чи 30 минут гэсэн те. Тэгэж заагаад байлоо. Нараас доошо газар хүртэл хэдэн уруу байна. Тэрнгөөр нэгийг нь 30 минут гэхэд багцаалддаг гэсэн те. Хайр даачлаа. Та бараг өгөөжтэйгээ адилхан. Биш ээ. Загастайгаа адилхан өгөөш хийгээд байгаа юм байна шүү дээ. Тэдрийг идэх гэж байгаа том загас ирэнгуудаа андуураад идчих болоо. Йоо, за бараг 30 40 минут боллоо. Харин тийм ээ. Явах уу? Таарч амар арай болчихлоо. 6 болцсон уу? Тэгэж. Тийм биш 6 болцсон шүү дээ. Одоо ингээ нар тэр орцсон. Хүү хаа гэж харах боллоо. Та сая түрүүнд өөрөө бараг ийм өгөөш хийгээ явчихтэй. Үгүй загас бариас гэж. Тэг ийм загас бариа үстэй. Тэгээд Тэг тэрийг босоо хийхлээр яаж барих юм? Одоо харин замрыг хоол модоо хийж идээд ер нь хүүтэн байна. Тэгээ маргааш эртэн босгоо бодъё тий. Яа, түрүү би шууд машинаас буугаад унсныг мэдсэн үү? Ахар сүдэл ингээд өвтглөөр хүн өөр ирэхгүй инээд өвдлөе билээ шүү дээ. Мөнх амьдран Мөнх амьдраа Мөнх амьдраа A few moments later. Beautiful life, nomadic lifestyle, beautiful life. Ooh, yeah, beautiful life. I'm gonna live as nomadic, beautiful life. Bam bam begalo, bam bam begalo. Үгүй яа бараа сууж ба. Хідээр хувааж байгааг нь тоолж. Хинт хідэн шигийг өгч юм гэж. Зэнзэ. Six and a half hours later. Гизгүүлгээд байн байн 0 ороод амаргүй байна. Бүгд унтчихна. Шөнийн 3 цаг. Яа яа яа. Манайха аялалд гарахдаа янз бүрийн идэж уух юм анхаараарай. Өнөөдөр өстө нэрээ амаргүй байлаа. 4 цаг 12 минут. Бог юм ойрох ирсэн болж байна. Би одоо өнөөдрийн гал манагч юм ааши. Ингэсгээ суучин да. За нэг 5 мав төгөлөд нойр орлон. Ер нь бол тохилцоо л. Тэгээд гизийг өрөхөд болохоор бас шууд унтахаас жоох айхад. Тэгээд 55 оноос бол Бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн орлогч нар. 55 Үүрийн 5 цаг. За яагаад ингэж Нэг гэрлийн удаар минут. явж байгаа мэдээж сурлах гээ байж Яа, дунд маргааш дахиад та яаж загас барьсан? Угаасаа явж исэн карьерийг дахиад өсгөх нэг маш том Гиз бит хоёрын тулаанд би ялах шиг боллоо. Тун айтайхан боллоо. Одоо ингээд амрая та. Цаг 5 цаг 52 минут. Тэгээд маргааш өглөөч худлаа боллоо. Өдөр уулзъя да. 2,000 years later. За тэгэхээр одоо бол donation time. Тэгэхээр эпизод 19 маань ороод 3 өдөр гэж харагдаж байна тийм үү? За ойролцоогоор 4 өдрийн өмнө орсон. Тэгэхээр donation их бага цугларсан. Тэгэхээр товчхон уншчихъя. Ер нь шууд унших уу? За тэгээ 24724 төгрөг 77 мөнгө. Батукаас насаада хайртай шүү. Хаалтан дотор гурлаа боллоо гэсэн байна. За баяр хүргэе, аз жаргал хүсье. Баярлалаа. За 4000. За жоохон фейл боллоо. Гэхдээ гоё шүү гинэ. Тэг хэцүү байсан юм чинь те үнэхээр. За манайхан гэхдээ бас сайхан янз янзаар л хэлцүүлэг өрнөжилээ нэвтрүүлгийн доор. Энэ дээр яг хуу өөрийнхөө байр суурийг бас хэлье. Юу вэ гэхлээр загасчлах гэдэг бол зөвхөн гол дээрээ очиод загас бариад суухыг хэлдэггүй юм байна. Загасчлахын тулд бэлтгэл ажил, аялах туршлага, аялах бэлтгэл хийн. Одоо бүх юмөө бэлтэн гэсэн л үг байт юм байна. Тэгэхээр юу ч дутуу байж болохгүй. Тэгээд дутуу явчлаа гэж их хэлсэн байлаа. Гэхдээ үнэндээ бол яг ингээд нөгөө бүх процесс явалт болгон ингээд янз бүр цаг хугацаанд янз бүр ийм нөхцөл байдалд өрнөдөг. Тэгэхээр одоо жишээ нь өнгөрсөн дугаараа явалт дээр бид хоёр шөнө нь хаялаа яг ажил дуусаад бусад өмнөх ажлууд дуусаад ч үлээ Салсан шүү дээ нэг 10 өнгөрөөгөөд те. Тэгэхээр нөгөө төлж мөшөө авч чадаагүй байхгүй юу. Тэгэнгүүтээ за дархан том газар юм чинь гэдэг утгаараа найдсан чинь fail дсэн болж таарч байгаа байхгүй юу. Гэх мэтчлэн ер нь ингээд асуудлууд бол ундарч л байдаг. Хичнээн туршлагатай загас чинь ч гэсэн бэлтгэл муу болон очоод загас барихгүй цайрах асуудал гарч л байдаг. Тийм учраас манайхан энэ дэр нэг амар serious хандах хэрэггүй гэж би бодож байгаа шүү. Миний байр суурь бол тийм байгаа шүү. За баярлалаа. Fail болсон гэхдээ үнэхээр хэцүү дугаар байсан. За цааш нь 8888 төгрөг оргил, түшиг, үжин, сүлдтэй хайртай гэсэн байна. Дамжууллаа. 5000 төгрөг дархан соло, дарханд тавилга. А тавилгын дархны тавилгын газар юм шиг байна. За сурчлалаа. 2247 төгрөг Алтан тулгын гэр бүлээс дэмждэг шүү гэсэн байна. Баярлалаа. 9999 төгрөг Thank you for everything гинэ. За маш их баярлалаа. А 2470 цэцэн бэлэг, эрдэн бэлэг хоёр хүүдээ хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 8888 төгрөг Камин Камин 99 тэгтэг 1681 гинэ. Амжилт хоёроо гэсэн байна. За дамжууллаа. Баярлалаа. 6666 төгрөг Лиана хамт буу захыг үзье л да. Хаалтан дотор уучлаарай гэсэн байна. Гомдооцсон юм шиг байна те. Хүмүүс нэг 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 гомдоохлоор ингээд цэцэг бэлгэлдэг штэ. Одоо ингээд загасны замлыг үзхийг санал болгодог болсон шүү дээ. Хоёлаа ингээд ийм гомдол тайлах хэрэгсэл болсонд баяртай байна гэхгүй. За тэгээд уучлаарай. За 5555 Жаю амжилт гэсэн үг шүү. Хятадаар гинэ. Өө нөгөө өмнөх төр гайхаад Жаю гэд юу юм бол гэдсэн чинь амжилт гэсэн үг юм байна. Жаю. За цааш нь 5555 хайр даан шүү гантулгаа гэсэн байна. За энэ энэ чи яасан гэж бодож байна? Ер нь занал хийсэн биш хайр даан шүү гантулгаа гэж шүү дээ. Чам санаа оноо байна уу? Би бол ингэж бод төсөөлж байна. Нэг хоногор засанд яваад ирэх юм гоо 2 юм уу 3 хоногсон. Тэгсэн баг тийм үү? Би зүгөөд ах чинь те харлаад ах юм гэсэн утгаар юм болов. За ямар ч гэсэн дамжууллаа. 19111 төгрөг нэг жил үзлээ. Ээлдэг сайхан хүн шүү. Улмаагаас гэсэн байна. Маш их баярлалаа. 9999 төгрөг Тэмүүгэн, Тэмүүжин, Бэлгүүтэй нараас тэсэн ядан хүлээж үздэг шүү бронуудаа гэсэн байна. Маш их баярлалаа. 5555 төгрөг эпизод 20-д тулаа бариад л буцаагаад тавьчих. Ха-ха мангасаас гинэ. Эпизод 20-д хаялаа. Юу барилаа? Юу барилаа? 24708 төгрөг 16 мөнгө Сагя би буруу бичсэн юм болов уу? Сагя Аригум Помби 3-та хайртай да гэсэн байна. Дамжууллаа. 180 мянган төгрөг пүү өндөр дүнтэй орсон байна. 18 дугаар үнэгүй үзсэн байна. Амжилт from Brad Бавгаагаас гэсэн байна. За Brad Бавга маань эпизодуудынхаа одоо donation-ыг нэгтгэхэд илгээсэн байна. Нэг дугаарын 10 мянган төгрөг юм шиг байна тийм үү? Тэгээ 180 мянган төгрөг илгээсэн байна. Маш их баярлалаа. 2472 төгрөг 47 мөнгө дүү дүү хайртай шүү бүү бүүгээс гэсэн байна. За дамжууллаа. 5050 төгрөг 50 мөнгө. Эрүүл мэндэ бодоорой. Манай хоёр хаалтан дотор томилолт. Дахиад 5050 төгрөг 50 мөнгө. Удахгүй том завтай болохын төлөө кк. Хаалтан дотор томилолт гэсэн байна. За маш их баярлалаа. Бак завтай ингээд яваал заслуул гоё те. 24700 оронжороо нэг явмаар байна анандаа. Цэг гэсэн байна шүү. Бүр цэг гэсэн биш. Шууд хэлэх үг үүгээр дуусаа гэж шүү дээ. Дамжууллаа. 5900 HME Акрив зуны заслал яг гоё. Явъя. Темкагаас гэсэн байна. За ингээд дамжууллаа. За ингээд нийтдээ ингээд 366,539 төгрөг 40 мөнгө. За ийм болсон байна. За ингээд donation илгээдэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Загсны замнал season 1 episode 20-ын donation time үгээр өндөрлөж байна. Тэгээд like, share, subscribe дараарай. Social хаягуудыг маань follow хийж like дараарай. Тэгээд цааш цааш нь сайн түгээгээрэй. Тэгээд donation илгээдэгт баярлалаа. Уулзъя. The next day, the next day, the next day. Өглөөний мэнд буур дээрх 2 дахь хоног жижигхэн жарааханууд баахан барьсан. Би ч гэж манай хүн барьсан. Би нэгийг барьсан, Богийн хоёрыг барьсан. Одоо жоохон том руу явна. Хоол ундаа иж идчихэд жоохон томыг барих гэж үздэг юм уу? Чамаа би харах дурман сурч Хүрхөдөр таашаал маань сурч Хүлцэн Хамтран ажиллагч Holly Brand 5 төрлийн гүн үлдээсэн бүтээгдэхүүний нэг төрөлтэй. Тавынх нь нэг нь шинээр солонгос хоолны төрлийн нэгэн буюу кальбижим маягийн. Юу нэг бүгдээрээ гоё дөө. Holly Brand-ийг бол хаанаас ч авч болно. За одоо тижээлээ зууръя. Жижиг загсуудыг дуулна. Жижиг загсаа дагаад том загас ирэх байх гэж бодож байна. Тэгээ нэг эргэлзээтэй юм байна. Өчигдөр тэр торноос гарч иж байгаа загсуудыг харахаар ерөнхийдөө нөгөө хүмүүсийн маань хэлдэг ёроолын идэж загас гэлээ. Юу гэлээ? За, сазаан чинь тийм гэж байгаа ш. Доогоор ингээд жиг улаан л ер нь авдаг гэс тэ. Тэгэнгүүт карас бас тийм шиг байна. Соон бас тийм. Тэгэхээр хөлдүү жараахан маань ажиллах болон яах вэ? Гайхчлаа. Гэхдээ яг хаа 6 хитэр байдаг гэж юм чинь балансер жараахаараа тоглож үзье гэж бодож байна. Тэгээд тижээлийг би нөгөө гар дээрээ зураад ирсэн шүү дээ. Тэгсэн чинь ингэж зурдаг гинэ. Өмнөх өдөр мөдөр нь ингээд загсанд явахын өмнө зураа бэлтждэг гэж шүү. Ус игээд яг гурил зурж байгаа юм шиг байлгүй дээ тий. Тэр зурх юм байна. Тийм нэг юм дээр гинтсэн. Тэр ямар ч тэжилээ зураад. Тэгээд сая чи шатаа үстэй. Ха, бит хоёр сая шатаад газар юм асаасан чи. 100 асах гэсэн чи нөгөөх нь орсон байж тараа. Бит хоёр хоёул хажууд нь гал агалцаад баларсан. За, бодвол ингээл иймэрхүү зураг болж байгаа шиг болно шүү дээ. Болж байгаа шиг байна да. Баримлын шавар шиг л болчихдээ юм байна л да. 100 буур дээр ихээр амар их мэлхийтэй байсан те. Майхандаа бид нар 20 хэдэн мэлхийтэй онсон шүү дээ нэг эрэхтэй. За, тэгээд ингээд тижил мижилээр загас барьдаг тэмцээнд оролцохдоо манайх ингэ юм билээ. За, ингээл хөө овоо их тижил гарч штэ. Тэгээд би сая нөгөө нэг улсын аврах бэлдэж байгаа. Өгөөдөр одоо улсын аврах болно шүү дээ өглөө. Тэрэнд бэлдэж байгаа нэг ах нэг залуутай таарсан. Тэгсэн чи юм тижилүүд авцсан явчихсан. 5 6-г авцсан. Тэгсэн яа яг хоцрох гэж штэ гинэ. Тэгсэн чи бүр түбэн түбэнгээр зурдаг гинэ. Амар их хийт юм штэ тижилийг. Тэмцээндээ тэмцээний үеэрээ те засуудаа дуудаж тэг шийд юм байна. Тэг загас барихаас илүү загас харсан л дугаар болж байна да тий. Буур дээр ирээд ангаагаад яхаа мэдгүй болчлоо. 2 хоногор ирсэн бол уг нь халах гол нэг өдрийг дахиад зориулъя те. Таан ч амжихгүй. А нэг дуулгах бас сонин мэдээтэй. Яагаад ер нь их бачин байгаа вэ гэхээр спиннинг төрлийн эрэг дээрх загасчлалын дэлхийн аварга Монгол улсын шигшээ баг явж байгаа. Тэнд Боги битээр дагалдан явж байгаа шүү. Тийшээгээ явж загасны замналлын special дугаар хийж ирнэ. Тэгээд тэрэнд бэлдээд ер нь нэлийн бачин байгаа. Тэгээд жоохон цөөхөн оногоор явж байна. Тэр ч гоё юм болно те. Тэгэхээр манайхан бас 20-ны үеэр бас тиймэрхүү нэвтрүүлэг орох нь биш шүү. Тийм сонирхолтой нэг мэдээ байгаа. За, болсон. Амар их болцсон. Ман сурч Хүрхөдөр таашаал таман сурч Хүлцэнгүү томод нам суун. Дэмий гэдэг мэдвч өрн байсан. Чамай би чанквын хилийн миний лава. Хүмүүс маань асуугаад идэг штэ. Яагаад ингэ season 1 чинь дуусахгүй байгаа юм бэ? Тэгээ season 2 чинь хизээ эхлэх юм бэ гэд асуугаад ирсэн. Би яг хуу season 1-ийг бол ингэж бодсон юм аа. Загсны улирлаар нь ботцсон. Одоо 6 сарын, өнгөрсөн жилийн 6 сарын 15-нд нээлт. Тэгээд одоо энэ жилийн 4 сарын 1-нд хаалт, тийм үү? Үржлийн үе эхлээд хаана. Тэр хооронд хугацааг season 1 гэж ботцсон. Тэгээд season 1 маань ингээд өвлийнхтэйгоо намрын зуны гол дээрхтэйгээ үржлээд яваад байгаа юм шүү гэж хэлье. Тэгэхээр season 2 хизээ эхлэх вэ гэхлээр одоо энэ 6 сарын 15-нд эхлэх гэсэн үг. 20 тавигдаад загас барих юу эхлэх. Энийг бас хэлье гэж бодсон. Хүмүүс их асууад идэг. Гэдэг мэдвч өрн байсан. Заавалж байдаг гэж хэл. Хааш байсан тэрч ирэхэл. Хаа хатан болон тэрэл. Сайхан түүхэн эхлэл. Бүх асуудлууд мэдээ зовоон. Тэгээ яхи хүн асуудлуудыг өвөн. Өөрөөр яхи Нууранд модоо орохоо ажилтдаг үгүй сайн мэдэхгүй байна. Тэгээ ер нь бол буур дээр мэдэхгүй зоолон дахиад гараад ирсэн. Ёроолын ижтэн загаснуудтай л болж таарлаа. Янз нь. Тэгээ жараахаа тоглуулаад авахгүй. Яах вэ, гайхаал. Яг хөө караас юу идэх юм бол мэдэхгүй байна. Цурхаа байдаг, гэхдээ бас ховор гэсэн. Тестчтэй тийм үү? Тестлэх мэдэхгүй юм чинь тэгэл туршлага суух штэ. Үзэл оролдоол байвал тэр байхгүй бол тэр л үз шүү дээ, тийм ээ. Шантрахгүй үзэх юм биш үү дээ. Өдийн хүртэл хамт яваа Nature Hike байдтай баярлалаа. Nature Hike Mongolia дэлгүүрт баярлалаа гэж хэлье. Бүх юм маань ер нь бол Nature Hike байдаг. Тэгээд аяны бүх хэрэглэл маань ерөнхийдөө бол Nature Hike. Та бүхэн Nature Hike-ийн хэрэглэлүүдийг сонирхоод үзээрэй гэж хэлмээр байна. Аа, хүү тус талархаа шүү дээ. Хүлцэнгүү томод нам суун. Дэмий гэдэг мэдвч өрн байсан. Чамай би Яаж барихаа мэддэггүй буурийнхаа загсыг ямар өгөөшөөр барихаа мэддэггүй. Тэгээ энэ том нуурын маань хаана нч байгаа. Хаасаагүй би гэсэн чи тэгээд дандаа жижигхэн чапакгүй харагдаад байна. Алга хөрөхгүй, алга хөрөхгүй чапак бүр сая саяараа байна. Тэгээд эхнэр маань шопрот хийнэ гэж. Тэнгуут нь шопротонд нь нэмэр болгох гээд ер нь опороо шийдөө гэсэн бодолтой сууж байна. Ааг нуурын зориулттай л загсанд тор тавьд юм байна да манай буур дээр. Тэ. Тэгэхээр чапак маш илбэг байгаа гэж бодоод шопротны чапак авлаа шүү. Уучлаарай. Халах голд бол энэ модоо орхоо маань ажиллах байсан баг те. Зэвг мэвг. Халах голдоо хондогч байж юу. Жохон бага хугацаагаар ирсэн чинь Халах гол руугаа явж чадсангүй. Карасим нь бас монгол нэр нь юу вэ? Сазааны монгол нэр юу вэ? Comment хэсэгт манайхан бичээрэй. Булуу цагаан гэдэг маань сазан мөн үү биш үү? Гэтэ сазааныг харахад бол цагаан өнгөтэй биш л ч тий. Шаргал өнгөтэй загас байлээ. Тэг өчигдөр нөгөө бэлгэнд сазан авсан чинь жоохон идэвхтэй загасчлахгүй байна уу би? Мангар их аппарат чиг улаан шиг л ингээ хийгээ ицлээ шүү дээ. Ингээд. Тэг яах нь харъя. Гуруулаа 30 ширхэг жапаг авчихад бол нэг барайны шил шопрод гарах байлгүй дээ тий. Хэ? Яа тийм бол гадаа салхилангууд сэрэх юм байна. Нар унаад ирсэн чи бас 91 болж байна. Одоо ч уг нь яг 5 цаг. За ер нь ч тэгээд одоо өвлийн загасчлал дуусах төгсчих шиг байна да тий. 4 сарын 1-нд 20-той, 3 сарын 20-нд бит хэд Боги бит хоёр дэлхийн аваргын спиннингийн дэлхийн аварга руу мордно. Тэрнээс наан одоо хэд явж чадах вэ? Боломжоор л явна да. Тоншиж чинь тоншиж чинь идэг байна, араг байна. Идэх нь идэж шүү. Нөгөө мө жижигнүүд чинь лэц мэдрэхгүй нь жоохон тийм байна. Нөгөө жижиг уурга шиг гарт мэдрэгдэж тоглож чадахгүй. Майнаг гэх юм уу? Том уурга болохоор Сатурка харж л ер нь татж байгааг багцаалд чинь да. Хийгээл шүү татчих дөө. Тэ Орстын мэдэхгүй. Чамаа би харах дурман сурч Хүрхөдөр таашаал таман сурч Хүлцэнгүү тоомод намсун Дэмэг гэдэм мэдвч өрөн байсан. Чамаа би харах дурман сурч Хүрхөдөр таашаал таман сурч Хүлцэнгүү тоомод намсун Дэмэг гэдэм мэдвч өрөн байсан. Чамаа би чанквын хилийн миний лава. За тэгээд загасчны замнал season 1 episode 20 үүгээр өндөрлж байна. Буур нуур дээрээс. Бараа. За тэгээд энэ дугаар маань болохоор ерөөхдөө гэргийгээ загасчин болгосон түүх оршвэ гэдэг дугаар байна. Манай шофротон суугаад улаарад өсөөд. За тэгээд ямар тач сонирхолтой байлаа. Маш хол явлаа. Ерөөхдөө яаж загас барихаа мэдхгүй бас үл мэдэх дугаар л болж өндөрлөлөө дөө. Ерөөхдөө барьсангүй халах гол руугаа орж амжсангүй. Тэгээд зунал эсвэл намар ч юм уу халах гол дээр эргэж ирье гэж бодож байна. Season 1 episode 20 үүгээр өндөрлөлөө. За тэгээд хамтран ажиллагч Nature Hike Mongolia, Nature Hike брендийн Монгол дахь албан ёсны борлуулагч шүү. Та бүхэн зориод сонирхоод үзээрэй гэж хэлмээр байна. Баярлалаа. Nature Hike байлаа. Савор хуурай амтлагчны Савор брэнд бидний хоол хүнсэнд хэрэглэх хуурай амтлагчуудыг үйлдвэрлэгч. Хөдөө орон нутгаар үнэхээр онгиро гэсэн онгирол юм байлээ. Хаас агуул эд юм байна. Савар брэндтэй баярлалаа. Савар байлаа. Дентавел гэр бүлийн шүдний эмнэлэг 24 дугаар эмийн сангийн Гөгшүү таврын яг ард GS25-ын хойтлын хаалган дээр Дентавел гэр бүлийн шүдний эмнэлэг байж байгаа. Тийш очиж зориод шүд бүдээ янзлуулаарай. За тэгээд Дентавел гэр бүлийн шүдний эмнэлэгтээ баярлалаа. Та бүхэн очиж шүдээ эмчлүүлэхийг хүсвэл description руу ороод Дентавелийн линкээр ороорой, холбогдоорой гэж хэлмээр байна. Мэдээж Холли тав тухтай аялалд, ялангуяа заашлал буюу ийм завгүй аялалд зориулагдсан болгож гүн хөлдөөсөн хоол. Холли брэнд 5 нэр төрлийн хоол байгаа. За эхнээс нь дөрдөө. Нааша цаашаа мантуудаа гахамах, нэмгэн төмстэй хуурга, буглаг, тэгээд шинээр калибжим, солон сол нэмэгдсэн. За ингээд Холли брэндтэй баярлалаа. Үүгээр season 1 episode 20 өндөрлж байна. За тэгээд мэдээж гэргийдээ баярлалаа. Гэргийгээ яагаад дурсахгүй байгаа юм бэ гэдсэн. Гэргийгээ загасч болгоо хийсэн шүү. Баярлалаа. За тэгээд богидо баярлалаа. За мөн donation хийгэгч та бүгдтэй бүгдэнд нь маш их баярлалаа. Мөн like, share, subscribe дардаг бүх хүмүүстээ баярлалаа. Үзэгч та бүхэнд баярлалаа. Зөвхөн үздэгээс гадна орон нутагт очиход тусалж дэмжиж таарлцсан болгондоо баяртайгаар угтдаг Монгол ард түмэндээ баярлалаа гэж хэлье. Сар шиндээ сайхан шинэлээрээ. Мэдвч өрөн байсан.